Яа, бичлэгэндээ зориулаад шинэ юм өмсчих гэсэн чинь яг үнэндээ ярилк нь аваагүй байждаг. Бичлэг дуустал. Энийг шууд татаад авчихаар эвгүй юм шиг байна. Шууд энийгээ ингээ оруулж хэн ч мэдээгүй юм шиг байгаарай за юу. Манай эдитер битгий оруулаарай за. За, сайн байцгаана уу үзэгчид ээ. Монголын хамгийн анхны харааны бэрхшээлтэй контент бүтээгч Анка байна. За, өнөөдрийн бичлэгээр ямар бичлэг хийх гэж байгаа вэ гэхээр unboxing бичлэг хийх гэж байна. Тэгээд яг цаг үеийн холбогдлолтой бичлэг. Гэхдээ энэ бичлэг яг нэлээд хойно орох байх аа. Гэхдээ яг 3 сарын 18-нд бичиж байгаа гэдээ ойлгочих за. Яагаад ч юм надад бэлэг ирлээ. Yeah, бичлэгэндээ орцгооё. Okay, let's go. Okay, let's go. Яг гаднах уутнаас нь ерөөсөө би яг хараад ерөөсөө ойлгохгүй юм зэ. Аймар хөнгөн байгаа л байхгүй. Цаастай. Дотор бол нэг юм цаас маас байгаа л байхгүй. Хүй. Яг үнэндээ энэ зүгээр хүргэлтээр мөнгө ирсэн байвал яах вэ? Энийг гэхдээ яг хэн надад өгснийг нь та нэрээ коммент бичээрэй за. Yeah. Тэр нас хөөрхөн сонирхолтой юм болоо гэж бодож байна. Муухай л болчих. 6.5 hours later. So much later that the old narrator got tired of waiting and they had to hire a new one. M N E нэру нэру го нэрүго, what? Энэ яг яадаг зураг вэ? Хийцгүү байж байхаар зураг зурж ийгээд нэг юм зургийн багс өгсөн юм байх даа. Тэгснээ энэ дээр энэ хэсгээр яг юу вэ? Hot eyeliner гэнэ үү? Би нэг зөв уншсан уу? Hot eyeliner гэнэ үү? За, энийг зүгээр задалцгаая төхөө бүгдээрээ. Яаж задлах? А, энэ дээр нь юу юм? Пүү. За. За. What? What? Eyeliner гэсэн чинь яг үнэндээ нөгөө юу юм шүү? Нүдний маск юм шүү. Тийм биш. Пүү, энэ өө. What? Энд чинь цэнэглэж мэнэглээ наачлаа өө бүр. Та хэд харагдаж байгаа болоо мэдэхгүй байна. Энэ нас юу юм бэ? Пэйжэнд хийж болохгүй гэнэ. За, энэ яах вэ? За, энэ яах вэ? За, энэ яах вэ? За, тэгээ өөр юм байхгүй. Энэ байхгүй. Энэ хэрэггүй. За, энэ хоёр л хэрэгтэй юм биш үү? Энэ гэхдээ яг ингэж зүүж унтах л юу юм шиг байна. Ингээд ингээ унтах юм шүү. Энэ гэхдээ дотор нь аймар юм байгаад байгаа байхгүй юу? Энэ яг ямар учиртай юм бэ? Мэдэхгүй, тэгснээ эндээ нэг юм юм. Гэрэл мэрлийг бол сайн хаах л юм шиг байна. Яг оройгоор ингээд нэг гэрэл мэрэл асаачихсан байхад бол нэг бага зэрэг гэрэл нэг гэрэлтэй төвөгтэй орчинд унтаж чаддаггүй шүү дээ. Тэгэхээр энэ тийм учиртай юм шиг байна. Энэ дээр нэг юм бэ нөө. Энэ дээр нэг юм улаан тэмдэг бөөрөнхий юм бэ нөө. Бичлэгийг эхлээ үзчихье. Надаа нэг бичлэг явуулсан. Дууг нь сонсох хэрэгтэй юм болов уу хэрэггүй юм болов уу? Окей, эхэлцгээе. Аа, нүдний халдаг маск гэж шүү дээ. За, халдаг маск гэнэ. Нүүрний биш ээ, нүдний. Нүдний халдаг маск гэж шүү. Тэгээд та тэгээд энийг тэг яаж халах юм? За, энийг одоо цэнэглэх ёстой гэсэн үг. I get it. Энэ одоо яаж юм гэсэн үг? Ваа. Ямар гоё юм бэ? Яа. Цэнхэр болчихсон. Та харагдаж байгаа юм болоо аа ингэж ингээд. Энийг бас тэгээд ингээд зүүгээд бас хөөрхөн нөгөө дараа дараагийн бичлэгэн дээр юм юм тааж маавал бас хөөрхөн тийм те. Энэ бол бүр аймар хаадаг юм байна уу бүр. Миний нэг өчүүхэн миний нүдний харааг бол бүгднийг таг болгож байна. Станэр. Өнөөдрийн бичлэгтээ хамт байсанд баярлалаа. Дараа дараагийн бичлэгээр улам гоё бичлэгнүүд хийх болтугай гэж би найдаж байна. Тэгээд миний Instagram хуудсыг дагаарай, миний пэйжийг дагаарай, миний YouTube хаягийг дагаарай. Тэгээд subscribe хийгээгүй хүмүүс нь subscribe хийгээрэй. Bye.